Аврага их орчлонгийн өмнө алгаа тосон хүн би гуйлах гож байна. Алив надад эрх чөлөө гэх чиг 10 мөнгөний дайтай ч гэсэн хайрл. Үнэн гэж байдаг бол гар дээр минь тавиач үзээд буцаагаад үгүй. Хитэрхи оюун хүн та хідэн тусал нулимс хайрл. Хитэрт өгсөн найзынхаа хөвлөгдөөгүй шүлэг дээр нь тусай. Завхаа хүүхэн та зарим илүү шөнөөсөө надад хайрл. Өр төлөөсгүй цэнгэлээр нэг удаа цэнгээд өглөө нь эргэж харалгүйгээр явж үзье. Хүн тоож уншихгүй ном хөвлөлт суудаг хүндэд зохиолч та надад төлөвлөгөөнөөсөө хайрл. Бурууч байсан амьдралын хилтерхий бусдад хэрэг болох ганцхан шүлэг хөвлөлье. Өнгөтэй сайхан хүнээс өгөөч гэж гуйх хэрэгтэй надад алга. Харин хүн аймар хүн та муухай төрсөндөө харамсалгүй явдаг гоникгүй зангаас хайрл. Баян бөгөөд тэнэг хүнээс бас би юугаа гуйх вэ? Үггүй ядуу хүний өмнө харин малгайгаан тосый. Үг хайрл, хүч хайрл. Нийгмийн та нинжин сэтгэл хайрл. Хүчрэхэг мандсан 21-р зуунта хүн чанар надад хайрл. Өнөө үе архины хаанчлал чи өөрийг минь надад буцааж өгөө.